төлөө бид хамтдаа зүтгэнэ. Хүн шиг амьдарч улс шиг хөгжихийн төлөө бид хамтдаа бүтээнэ. Би төрхийн тэргүүндээ тусалсан төрийн түшээд байх болно. Бид дээрэндээ жижигсэн. Хөгшчүүдэд зүгээр нэг амьдраагүй юм байна гэдэг итгэлийг нь нэмнэ. Үр хүүхдийнхээ төлөө санаагаа зовоож сэтгэлээ чиглэсэн ээжүүдийн ачааг нэмгэлнэ. Том хүүхдээ мэргэжил эзэмшүүлж ажилд заавал оруулна. Дунд охины чинь дээд боловсралтай болоход тусална. Балчир багчуудаан чанартай сургууль, найдвартай цэцэрлэгт сурч хүмүүжих боловсролоор ханганаа. Бид амласнаа биелүүлж эргэн мөрийн гарт бидний хувь атгуулсан. Цаашид ашиг ногдлыг нэмэгдүүлж эргэн бүрт газрыг чирэгдэлгүйгээр хувьчилж амьдралыг тань баталгаа болгоно. Иргэд маань гарын нутагт ажиллах гэж биш, алтан дэлхийг үзэх гэж, мөнгө олох гэж биш, мөнгө бүрэх гэж олуулан явах цагийг бид найшлуулнаа. Тэгш нүүрс тагш сүүний тухай биш, ажил хөдөлмөр, амжилт бүтээлийн тухай ярьдаг. Монголчууд олуулаа болно. Хүн шиг амьдралын, улс шиг хөгжлийн төлөө ажилдаг ухаант мэрэгэн монголчууд улам олуулаа болно. Бид цөөхүлээ биш. Бид олуулаа.